Та бүхний нойрны төмөн амгалан айлтгын бие дүүлгүүн та 2 дугаар сувгтлын зөв эфирээр яг одоо миний бэлтгэн өргөдөг баримт тайлбар нэвтрүүлгийн ээлж дугаарыг хүлээн авч үзэхэд бэлэн боллоо. Ингээд өнөөдөр өчигдрөөс эхлэн төр саатуулгадаад байгаа ерөнхий сайдын ахлах зөвлөх Лүмдийн ганц хөтэй холбоотой за түүний хийсэн мэдээллийн хүрээндх баримтыг тайлбарлан өргөх болно. Хоёр өдрийн өмнө ерөнхий сайдын зөвлөх Лүмдийн ганц үхийг авилгатай тэмцэх газраас саатууллаа. Үүнтэй холбогдуулан шинжилгээний засгийн газрын тэргүүн мэдэгдэл гаргасан байна. Мэдэгдэлд хүмүүсийн эрхэнд халдаж байгаа хууль бус үйлдэлтэй ерөнхий сайд хатуу тэмцэх болно гэдгийг илэрхийллээ. Хин нь хууль зөрчиж, хин нь хуулийн дагуу хөдөлсөн бэ гэдгийг засгийн газар шийдэх хэрэгтэй юу? Энэ талаар тайлбарлан ярья. Өнөөдөр сарын эхний өдөр сум орон нутгийн наадам дууссан бололтой улс төрд намрын халуун өдрүүд айлчилж байна. За парламентд судалтаа голлох намуудын хооронд бас ан доторх бусад фракцуудын үзэл бодлын бус зөвхөн эрх ашигын төдий тэмцлийн хүү эхэлж байна. Эхэллээ гэдэг нь 2 өдрийн өмнө ерөнхий сайдын зөвлөх Лүмдийн ганц үхийг авилгатай тэмцэх газраас төр саатуулад байгаатай холбоотой юм. За тэрээр Алтан хуугийн ахлах зөвлөх гэсэн албан тушаалтай 8-р сарын 15-ны дотор яамдуудын эрх оны төсвийн төлөвлөгөөг авч хэлэлцэх нэгтгэх үүргийг хариуцаж байсан гэдгээс нь харах юм бол Алтан хуугийн тулах цэгийн нэг нь байж. Ерөнхий сайд Алтан хуугт тулах 3 цэг бий гэж тооцъё. Баяр цогц, сайхан бэлэг ганц үх. Пирамид хэлбрээр үүнийг төсөөлөх юм бол ганц үх баруун зүгийн баруун зүүн талын цэг байсан уу эсвэл орой байсан уу гэдгээс хамаарад Алтан хууг хэр зэрэг ганхаж байгааг дүгнэх боломжтой. Хэрвээ оройд нь байсан бол түүнд одоогор баяр цогц, сайхан бэлэг гэсэн хоёр тулах цэг байна. За харин баруун зүүн цэгийн аль нэг нь байсан бол тулгуур цэгийн тэнцвэргүй харьцаанд орсон байхыг үүсэх аргагүй. Ерөнхий сайд ахлах зөвлөх нь саатуулагдсан даруйд яаралтайгаар мэдэгдэл гаргалаа. Энэ мэдэгдлээс түүний нөхцөл байдлыг ажиглаад үздэцгээе. За шинжлэх ухааны газрын тэргүүн Норвегийн Алтан хуугийн гаргасан аль бие осны мэдэгдэлд хэрхэн дурдлагдсан талаар та бүхэнд хэсэгчлэн дэлгэцэнд харуулж байна. Засгийн газрын хийсэн ажлын нэр хүндийг унагахын тулд ажил хийсэн хүмүүсийг хилмэгдүүлж шоронд хорих хүртэл арга хэмжээ авсан нь засгийн газрыг ажил хийлгэхгүй байх хорлон саатулах үйлдэл болж байна. Тиймээс санаатаагаар хууль зөрчин гэмгүү хүмүүсийн эрхэнд халдаж байгаа үйлдэлтэй Монгол Улсын ерөнхий сайд миний бие хатуу тэмцэх болно гэж тэрээр мэдэгдэлдээ дурджээ. Ахлах зөвлөхийг нь хорсноос болоод яагаад засгийн газрыг ажил хийлгэхгүй байх хорлон сүйтгэх үйлдэл гэж тэрээр дүгнсэн бэ гэдэг нь сонирхол татаж байна. Хэдийгээр одоогор ганц үх зөвлөхтэй холбогдох хэргийн үнэн учир тайлагдаагүй байгаа тул түүнийг шууд гэмтэн гэж дуудчихж хараахан болохгүй. Харин болзошгүй тал талын шийдвэрийн хүрээнд ерөнхий сайд Алтан хуугийн хэлсэн мэдэгдлийг тайлах учиртай. За ингэж хараад үзье. Авилгатай тэмцэх газраас түн тулгаад байгаа хэрэг үнэн байвал яах вэ? Тэр тохиолдолд дотроосоо өртсөн засгийн газрыг бугалсан хогноос нь салгасан юм шиг харагдана. За харин авилгатай тэмцэх газар эндүүрсэн бол холбогдох хэрэгт аливаа болзошгүй этгээдийг сэжиглэх хэрэг нь энэ төрлийн байгууллагад байхгүй ш байгааг сань. Авилгын эсрэг хуулинд авилгатай тэмцэх газрын бүрэн эрхийг юу гэж тусгасныг та бүхэнд хуулиас хэсэгчлэн авч танилцуулж байна. За Монголоос 40 төгөлдөр мөрдөгдөж байгаа авилгын эсрэг хуулийн 15 дугаар зүйд авилгатай тэмцэх газрын талаар хуульчлал багцсан байдаг. За 15-ын нэгт авилгатай тэмцэх газар нь авилгаас урьдчилан сэргийлэх, авилгын гэмт хэргийг илрүүлэх зорилгоор гүйцэтгэх хэрэг бүртгэх, мөрдөн байцаалт явуулах, мөн хянан шалгах чиг үүрэг бүхий хараат бус бие даасан төрийн тусгай байгууллага мөн гэж тусгасан байх юм а. Авилгатай тэмцэх газрын бүрэн эрхийг төгтгөлзүүлэх хэсгийг үндэсний аюулгүй байдал дүгнэж их хурл шийдвэрлэх хэрэгтэй байдаг юм. Энэ утгаараа улс төрийнхөө хардалтаар авилгатай тэмцэх газрын одоогийн удирдлагыг ерөнхийлөгч Элбэг Дорштой шууд холбоо ойлгодог. За ингэж ойлгохоос гарцгүй үйлдэлийг ерөнхийлөгч гаргаж байсан тэрээр олон улсын Интерполор эрен сурвалжлагдаж байсан хурц хэмээгчийг өөрийн биеэр Францаас хөтлөн ирж, за удаачгүй авилгатай тэмцэх газрын дэд гаргаар томилсон. За наадмын өмнөх нь түүнийг ерөнхийлөгчийн зөвлөх пүрэвсүрэнгийн өрөөнөөс гараад явахыг нь би ч өөрийн нүдээр харч байсан. Гэх мэтээр авилгатай тэмцэх газраас шалгагдаж байгаа хэргийн цаад захиалагч нь ерөнхийлөгч захиагийн Элбэг Дорж гэж хардагсад би. Аль нь ч байсан нэгэн тал авилгатай тэмцэх газарт хуулийн дагуу авилгын гэмт хэрэгт холбогдуулан тухайн хэрэг дээр мөрдөн байцаалт явуулах, хэрэг илрүүлэх зорилгоор гүйцэтгэх ажиллагаа явуулах эрх нь байна. За ерөнхий сайдын ахлах зөвлөхөд тулхан шалгаж байгаа хэрэг ганц үхийг гүтгэсэн гэхэд баримтаар нотлогдох юм бол авилгатай тэмцэх газар сิจгтээ этгээдийг л шалгаж байгаа хэрэгтэй нь холбогдуулан төр саатуулсан гэдэг тайлбартаагаар өнгөрнө. Ийм байх
яхад яагаад Монголын ерөнхий сайд Алтан Хуйг авилгын эсрэг тэмцэх үүрэгтэй тус газрын үйл ажиллагааг танхимыг нь ажил хийлгэхгүй байх хорлон сүтгэх ажиллагаа гэж үзсэн бэ гэдэг нь хачирхалтай. За түүнийг хорлон сүтгэх атгах санааг улс төрийн тоонд хэн өөрлөж байж болох вэ гэдгийг үргэлжлүүлэн ажиглах хэрэгтэй болж байгаа юм. Уг нь энд өөрийнхөө эвэл давсан нөгөөх хуйлдсан сайд тэмүүлж нь дэм болох учиртайсан. За түүний яриад байгаа шинжилэл гих чинь чухам энэмчлэнгээр сэжиглэгдэж байгаа этгээдийг шууд хорж цагдах биш. За хэрэг баримтаар нотлогдох хүртэл нь эрхэнд нь халтахгүй байх гээд байгаагүй билүү гэдгийг асуухий. За суудлаасаа салжих шахсан Монгол Улсын парламентын түүхэнд анхудаагаал хүнчлэлийнхээ асуудлыг байнгын хорогоор хилцүүлсэн чудагтай сайд бол тэмүүжин. Намрын улс төр түүн рүү яаж ирэхийг мэдэхгүйч суудлаагаа үлдхийн тулд тэр нэг эмхтэй бас нэг өмгөөлөгчийг золигт гаргаж нийгмийн ад болголоо. Тэмүүжингийн эхлүүлсэн гих нэртэй хууль шүүхийн салбарын шинжилгээг үргэлжлүүлэхийн тулд ерөнхий сайд түүнийг хамгаалж үлдсэн. За өөрийнх нь PR зөвлөхөр ажилдаг ажлын харуудач гэсэн дайчилсан. Ингийн дэрэгдээ авч үлдсэн Тэмүүжингийн шинжилэл тэгээд хаана яаж мэдрэгдэж байна вэ? Авлигатай тэмцэх газар Монгол Ард Явсгалт намын дарга инх баярыг баривчлах ажиллагааг явуулахдаа бусдын нүдэн дээр хүчээр чирч явсныг мэдхийн. За яг ийм байдлаар ерөнхий сайдын алхах зөвлөхийг авч явсан гэх мэдээллийг түүний өмгөөлөгч нь өгөөд байгаа юм. Инх баярыг баривчлах үеэр баривчлах ажиллагааг нь бүдүүлэг хийдий ч тэрнээс хуулийн дагуу шийдвэр уншсан гэх тайлбарыг надад өгч байсан Тэмүүжин та ганц үхийг хүчлэн авч явсныг хэрхэн тайлбарлах вэ? Гэд харсан чинь Алтан Хуйг өөрийн хүнээ болголоо гэх нөгөөх Тэмүүжин чинь ерөнхийлөгчийн шахаагаар тамдагдсан авлигатай тэмцэх газрын удирдлагуудын зааврын дагуу хөдөлгөөс аргагүй байдал байгаа юм шүү гэсэн таамаг бууж байна. За ийм тохиолдолд ерөнхий сайд Алтан Хуйг Тэмүүжин ерөнхийлөгчтэй зөвшөлдсүүлэх үүргийг өгөх. За энэ үүргийг Тэмүүжин харин хэрхэн гүйцэтгэх вэ зэрэг жигтэй асуултууд хөөрнө. Бас нэг таамаг дэвшүүлье. Шинжлэх ухааны газрын нөхдүүд энэ удаагийн баримтлагыг Женко батлуулгатай холбож ойлгоод байгаа. Яагаад гэвэл ганц үхийг баримтлсан нь Алтан Хуйг төргийн дуудахад хүргэж аргаахны эсрэг хоёр дахь сөрөг хүчин гэж харагдах Женкогийн ээлжид явуулга гэж хардж байна. За харамсалтай нь мань засгийн нөхөд Женкогийнх тавхуу үсгээр нүдэ хаачгаад түүнээс цаашхыг сэтгэхэ болчихж байгаа юм биш үү гэж санаашрт суугаа. Тэр энэний явуулга хорлон сүйтгэх ажиллагаа гэж хардж суухаар нүдэ нэгэ цаашхыг харах хэрэгтэй болж байна. За хамгийн хорлонтой нь баримтлагаа хоёр хөршийн айлчлалын мэдээ шуу гэж эхлэхдээ зэрэгцээд өрнөчлөө. Энэ тухай урд хөршийн мэдээллийн Синхуа агентлаг сайтанда нийтлсэн байгаа юм. Энэ тухай дэлгэрэнгүй мэдээллийг танд дэлгэцэн таруулж байна. За Монгол Улсын ерөнхий сайд Алтан Хуйгийн ахлах зөвлөхийг авлигатай тэмцэх газраас саатуулсан байна гэдэг утга бүхий мэдээлэл Синхуа агентлагт өнөөдөрхөн нийтлэгдсэн байгаа юм аа. За эндээс дүгнэлт хийцгээе. Манай урд хөршөд улс төрийн өндөр албан тушаалтнууд авлигын хэрэг шалгагдаж баривчлагдсан тохиолдол төрийн тэргүүнэн гүйччод иргэд байдгүй. Мөн авлигын эсрэг ажиллаж байгаа төрийн байгууллагыг занлал хийлж Си Цзиньпин дуугарч байсан уу гэд харцуулъя. Харин ч хятадны коммунист намын даргаар сонгогдсоныхоо дараахан авлигчтай хатуу тэмцэнэ гэдгээ илэрхийлж байсан удаатай. За саяхан тус улсын цэргийн өндөр албан тушаалтан авлигын хэрэг сэжиглэгдэж баривчлагдсан байдгийг. Энэ дарууд хятадын төрийн тэргүүн нэр бүхий албан тушаалтныг үүрэгт ажилласан нь төтгөлзүүлэх хүртэл арга хэмжээ авч шийдвэр гаргаснаа олон нийтэд мэдээлсэн байдаг юм а. Харин манад эсрэгээрээ за тэр бүхэл төрийн 3 өндөрлөгийн нэгийнхэн дэргэд өндөр албатай нэгэн авлигын хэрэгц сэжиглэгдсэн байхад ерөнхий сайд нь өөрийн биеэр эргэлт оруулж суудаг. Эрх мэдлээс давсан шүүх засаглал гэж байха байсныг энэ үйл явц өөрөө гэрчилчиж байгаа юм. За эргэсэн гих бодтой баримтыг одоо танд дэлгэцэн үзүүлье. Монгол Улсын засгийн газрын хаягаар за Норвегийн Алтан Хуйг ерөнхий сайд өөрийн ахлах зөвлөх ганц сүхтэй уулзах хүсэлтэй байгаа тухай мэдэгдлээ авлигатай тэмцэх газарт инхүү хөргүүлсэн байт юм а. Ахлах зөвлөх нь баримтлагдаад 2 өдрийн дараа ерөнхий сайд Алтан Хуйг Монгол Улсын засгийн газрын нэрийн өмнөөс албан тод үйлцсэн байна. Авлигатай тэмцэх газрын мөрдөн байцаагч зол жаргалд хаяглаж би өөрийн ахлах зөвлөх ганц сүхтэй нэн даруй бичлээ уулзах хүсэлтэй байгаа тул улсын хурлын бөгөөд Монгол Улсын засгийн газрын тэргүүн үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гишүүний бүрийн эрхийг хангаж уулзалтыг 7-р сарын 31-ний өдөр 9-11 цагийн хооронд зохион байгуулахыг мэдэгдээ гэсэн байна. Мэдэгдээ гэснийг бодоход ерөнхий сайд өөрийн халдашгүй ирэхээрээ төрий барин албан бичгээр санамж өгсөн гэж үзэх үндслэлтэй. Энэ мэдэгдлийн хариуг авлигатай тэмцэх газраас хүлээж авах боломжгүй гэсэн боловч ерөнхий сайд өөрийг нь хамгаалж үлдсэн Тэмүүжингээр төрий барин сэжигтэнтэй 2 цаг гаруй уулзсан байна. Энэ талаар авлигатай тэмцэх газраас өнөөдөр хил мэдээллийн байгууллагуудад өгсөн дүрс бичлэгийг та бүхэн сэргээж үзүүлье. Яг энэ дүрс бичлэг дээр ерөнхий сайд хийгээд хуйлдсан сайд Тэмүүжин нар
ерөнхий сайдын ахлах зөвлөх ганц хөхийг эргэж очиж за тусгайсан уулзалт хийсэн байгаа нь батлагдах дүрс бичлэгийг авлигатай тэмцэх газраас өөрсдөө бичсэн байна. За ерөнхий сайдтай холбогдох түүний албанд ажиллаж байгаа зарим нэг их сурвалжуудын шүүмжилж байгаа мэдээллээр 2 дугаар сувг телевиз энхүү дүрс бичлэгийг зохион байгуулалттай юм шиг харагдуулахын тулд монтажлж албаар олон нийтийн үзэгчдэд цацаж байна гэх юм зөрүүтэй ойлголтыг олон нийтийн сошиал медиагаар өгөөд ихэлсэн. За гэвч энд залруулахыг авлигатай тэмцэх газраас өнөөдөр нэр бүхий хэвлэл мэдээллийн хэрэгслүүдэд өгсөн энхүү дүрс бичлэг өөрөө 7 минутын үргэлжлэх хугацаатай дүрс бичлэг байсан. За 7 минутын дүрс бичлэгийг бид телевизийн мэдээллийн эфирт өгөхдөө бүрэн ихээр нь үзүүлэх боломжгүй тул гол гол хэсгүүдийг та бүхэнд тасалж монтажлж үзүүлж байгаа гэдгийг залруулж хэлэх хэрэгтэй. За одоо л хэргийн учир тайлагдаж байна. Ерөнхий сайд яах гэж Тэмүүжинг хамгаалаа авч үлдсэн бэ гэдэг асуултын хариулт. За магадгүй болзошгүй энэ мэт луйраа халгалахын тулд түүнд хуулийн салбарын том хамгаалалт хэрэг болсон байж мэдэх юм. Ядчил ахлах зөвлөгөө эргэж очихт нь хүртэл Тэмүүжин цааргалж чадахгүй нь мэдээж хэрэг. За бараг Тэмүүжинг ерөнхийлөгч рүү явуулж байхаар доогуура уулзаж уучрах болцоогоо товлож үгээ нэгтгэх шаардлагатай болов. Тэгж байж альва хууль хяналтын байгууллага та шалгагдаж байгаа адил албаны хүмүүсийн мэдэгдэл нь ам нэгтэй байж чадах юм а. За ингэж хооронд инх хооронд намрын чуулганаар зүтгүүлэх эдийн засгийн шинжтэй өршөөлийн хуулийн төсөл батлагдчих юм бол мань этгээдэд холбогдож байгаа үүсгэсэн эрүүгийн хэргийг өршөөх боломжтой юм. Ерөнхий сайдын зөвлөхөд тулгаж байгаа хуулийн зүйл ангид эрүүгийн хуулийн 263, 253, 166-гийн 2 гэсэн залтыг тус тус үндэслэн сэжиглэж байгаа юм байна. За гэтэл хуульсан сайд Тэмүүжингийн найруулчаад байгаа өршөөлийн тухай хуулийн төсөлд хит хитэн хуулийн залтууд багтаж байгаа юм. Эндээс ганц үүсгэсэн зүйл анги давцаж байгаа хэсгийг харьцуулж харах хэрэгтэй болов уу. За өршөөлд үзүүлэх тухай хуулийн төсөлд чухам эрүүгийн хуулийн холбогдох ямар зүйл заалт ангиуд тусагдсан байгааг та бүхэн харуулж байна. Хуулийн төслийн 3 дугаар зүйлд хуулийн үйлчлэх хугацаа хамаарах этгээдийг зохицуулж өгсөн. За 3-ийн 1-т эрүүгийн хуулийн 156-аас 170, 265, 266, 269, 270-р зүйл заасан гэмт хэрэг үлдсэн. Мөн захиргааны хариуцлагын тухай хуулийн 42, 43-р зүйл заасан зөрчил гаргасан этгээдэд энэ хууль хамаарна гэсэн найруулга орж ирсэн байна. Эрүүгийн хуулийн 156-аас 170 хүртэлх заалтад холбогдох халбан тушаалтанд тулгасан эрүүгийн хуулийн 166-гийн 2 дахь заалт хамаатаж байна. Өөрөөр хэлбэл давцаж байна гэж үзэж болох юм. За аж ахуйн эсрэг шинжтэй хэргийг дээрх зүйл ангиудаар хариуцлага тооцдог. Харин 166-гийн 2-т татвар ногдох онцгой хэмжээний орлого, эд хөрөнгө, ажил үйлчлэгээ, бусад зүйлийг нуусан бол эд хөрөнгийг нь хурааж хөдөлмөрийн үйлсний доод хэмжээг 251-ээс 500 дахин нэмэгдүүлсэнтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгох эсвэл 5-аас дээш 8 жил хүртэл хугацаагаар хорих ял шийтгнэ гэж заасан байдгийн байна. Өршөөлийн тухай хуулийн төсөлд яг энэ зүйл ангаар эрүүгийн хэрэг үүсгэгдсэн этгээдийг хэрэг бүртгэх, мөрдөн байцаах, шүүхэр хянан хилцэх шатанд байгаа эрүүгийн хэргийг тус тус хэрэгсгүй болгоно гэж заасан байгаа нь. Яг энэ заалт нь өнөөдрийн ахлах зөвлөх ганц хөд холбогдож байгаа хэрэг дээр давцаж таарад магадгүй өршөөл үзүүлэх тухай хуулийн төсөлд хуулийн хүрээнд тэрээр өршөөгдөж болох юм гаргалгаа харагдаж байна. Мөн эдийн засгийн ил тод байдлын тухай хуулийн хүрээнд ч гэсэн өршөөгдөх боломжтой байгаа юм. Өөрөө эцсийн усна хүлэн зөвшөөрч хэл юм бол нэг удаа хуулийн хариуцлагаас чөлөөлөх заалт эдийн засгийн ил тод байдлын тухай хуулийн төсөлд тусгагдчихсан яваа юм аа. Ерөнхий сайдын энэ бүх үйлдэл нь үнэхээр өөрийн ахлах зөвлөгтөө улс төрийн түүхэнд олон жил нөхрөлж явсан дурсамжаа санаж андын сэтгэл гаргасан уу эсвэл зөвхөн өөрийгөө хамгаалах үйлдэл байв уу гэдгийг дараагийн хэсэгт дэлгэрүүлэн ярья. За я уржигдрахын ерөнхий сайдын алхах зөвлөхийн үүргийг гүйцэтгэж байсан ганц сүхийн дэрэгдэх за бусад зөвлөхүүдийн харах юм бол түүний боловсрал за улс төрийн албан тушаал хариуцж байсан зэргээс нь үзвэл жуулдах залуус гэдэг нь ойлгогддог. За магадгүй алхах зөвлөхөөсөө ялгаатай нь дарга сайн тойгладаг байсан байж мэдэх юм бусад зөвлөхийн хувьд. Тэдгээрээс хамгаалж дуурч байгаа нь хаана байна вэ гэдгийг асах хэрэгтэй. Дагаад өөрсдөө шалгагдаад эхлэх вэ гэсэн айдас ерөнхий сайдын бусад зөвлөхүүдийн нурууны үсийг босгож байна. Харин ерөнхий сайдын хувьд бол асуудал өөр. Тэр алхахаа авлигатай тэмцэх газар татгуул гэсэндээ сандрах нь баг өөрөө энэ бүх эрүүгийн хуулийн зүйл ангийн жинхэнэ эзэн нь юм биш үзье гэж намайг хардхад түүний үйлдэл нь хүргэлээ. За нэвтрүүлгийн өмнөх хэсэгт үзүүлсэн дүрс бичлэгийг та бүхэнд дахин давтан үзүүлье.
Анхны эсрэг хуулинд авилгата тэмцэх газрын бүрэн эрхийг за ямар эрх хүүрэгтэй байгуулагдгаа гэдгийг тусгасныг түрүүн өмнөх хэсэгтээ та бүхэнд үзүүлсэн. Авилгата тэмцэх газар нь мөрдөн байцаах, за эрүүгийн хэрэг үүсгэсэн аливаа хэрэг дээр тухайн сэжигтнийг мөрдөн байцааж гүйцэтгэх ажиллагаа явуулах эрхтэй төрийн тусгай байгуулга мөн гэж заасан байна. За энэхүү төрийн тусгай байгуулгын эрх хүүрэгт за улс төрийн албан тушаалтан хэн боловч хөндлөнгөөс оролцох юм эрх байдаггүй. За Монгол улсын шүүх засаглалын тогтолцоонд ч гэсэн шүүх өөрөө бий даасан хараат бус байна. За хууль хяналтын байгууллага ч гэсэн хин нэгний албан тушаалтын эрх мэдлийн нөлөөнд автахгүй байх ёстой гэдэг байдлаар хуулийн зүйл ангиуд зохицуулагдсан байдаг. Гэвч харамсалтай нь Монгол Улсын ерөнхий сайдын зүгээс гаргасан энэ үйлдэл нь авилгата тэмцэх газрын хуулийнхаа хүрээнд авч хэрэгжүүлж байгаа ажилд хөндлөнгөөс эрх мэдэл албан тушаалаа ашиглан нөлөөлөл үзүүлж болцошгүй байх вэ гэсэн ийм хардлтыг үүсгэж байгаа. Авилгата тэмцэх газар бол бие даасан хараат бус байгууллага гэдгийг дахиад тодцдгийг. Энэ байгууллагад үндэсний аюулгүй байдлын зөвлөлийг тэргүүлэгч, ерөнхийлөгч магадгүй шууд нөлөөлж болох байх. За бараг үйл ажиллагаанд нөлөөсөрч ирсэн гэдгийг бид мэддэг. Хууль зүйн сайд Тэмүүжингийн авилгата тэмцэх газрын талаар тайлбарсан мэдээллээр Монгол Ардын Явсал намын дарга намрын их 2 эрх мэдлээ санагдсны учраас авилгата тэмцэх газрыг байгуулсан гэгддэг. За тиймээс мөн байгууллагын удирдлагын томилгоо ерөнхийлөгчөөс шууд хамааралтай байсаар ирсэн байна. За Тэмүүжингийн хэлсэн энэ гаргалгаагаар одоогийн ерөнхийлөгч захиагийн элбэг дөржчихсэн эрх мэдэлд ханац садаагүй нэгэн гэдгийг нь тэрээр өөрөө хүлээн зөвшөөрч байна гэсэн үг юм. Ерөнхийлөгч зөвхөн эрх мэдэлтэй тулгуурлан авилгата тэмцэх газрын мөрдөн шалгах эрхийг өөрт төвлөрүүлж байгаа нь өнөөдрийн энэ айдас хөөцтэй хүч төрөмгийлсэн баримтлагыг хийх нөхцөлийг бүрдүүлсэн юм байна. За авилгата тэмцэх газрын мөрдөн шалгах эрхийг засгийн газарт харьяалуулах нь авилгата тэмцэх газрыг хяналттай байгуулга болоход тохирсон систем юм а гэж Тэмүүжин эдийн засагч Жаргал сайхны ярилцлагад орохдоо хариулж байлаа. Энэ тайлбараас нь хөөж үздэгэй. Ерөнхийлөгчд эрх мэдлийн төвлөрч байгаа авилгата тэмцэх газрын цагдан хорьсон сэжигтэнтэй уулзахгүй гэсэн шийдвэрийг засгийн газар эсэргүүцэж, хууль зүйн сайд буюу элбэг дөржийн гараас хөтөлж улс төрд орж ирсэн гэж түүхэ хүрэндэг Тэмүүжин нар тусгаалсан уулзалт хийсэн нь ерөнхийлөгчийн эсрэг хөдөлж хэлсэн гэдгийг харуулж болох юм. За дээр нь ерөнхий сайдын мэдэгдэл дурдгдсанаар санаатаагаар хууль зөрчин гэмгүү хүмүүсийн эрхэнд халдаж байгаа үйлдэлтэй тэрээр хатуу тэмцэн гэдгийг илэрхийлсэн. Ерөнхий сайдын хэлсэн үг үйлдэлтэйгээ яг цав таарч байгаа бараг анхны тохиолдлыг нь харж байна. Тэрээр ерөнхийлөгчийн эсрэг дайн зарсан уу? Шууд удирдлагыг нь хангаж байгаа ерөнхийлөгчийн томьсон авилгата тэмцэх газрын дарга нар энэхүү баримтлагыг хийсэн нь ерөнхийлөгчийг гэмгүү хүмүүсийн эрхэнд халдсан гэмтэн болгож болох уу зэрэг асуултуудыг тавьхад хүргэж байна. Яагаад ерөнхий сайд ингэж сандарч байна вэ гэдэг дахиад бодъё. Тэр ганц өх зөвлөлтөд уулзах ямар шалтгаан байв? Магадгүй түүний мэдэгдэлдээ тайлбарласан нүүрс хөтөлбөрийн хүрээнд хувьдаа мөнгө зарсан гэх хэрэгт өөрөө дагаад татагдах магадлалтай байгаа юм биш үү? За энэ айдас түүнийг ингэж хөдөлгөхөд хүргэсэн байж болох юм. Утаатай тэмцэх ажлыг ерөнхий сайд руу шилжүүлсэн ч ерөнхийлөгч бас энэ бүхнийг урьдчилан дүгнэж түүнтэй холбоотой албан тушаалтнууд ялгаагүй утааг бууруулахаар зарцуулахаар хуваарлсан төсөл хөтөлбөрүүдээс төсөв мөнгнөөс зарсан гэх нэр дуулахыг гэж сэрэмжилсэн байж болох магадлалтай. Учир нь ерөнхийлөгч элбэг дөржид дараагийн улс төрийн карьер гэж байхгүй тэр нэгэн цэнсний байгууллага руу зүтгэх оролдлого хийсээр байгаа нөхцөлд түүний нэр төр сэв суух ёсгүй юм. За нэр цэвэр байх ёстой. Тэгээд л ажлыг алтан хуйгч шилжүүлж түүний эргэн тойрны ханаж чаддаггүй албан тушаалтнуудын өлнүүдээр өөрийнхөө гемиг дарснуу гэж хардаж болох талтай байна. За тэгээд ч өөрийн биеэр цагдаа хоригдож байгаа сэжигтэн дээр очно гэдэг шалгагдаж байгаа хэрэгт хамаатай байж болох сэжүүрийг өгч байна. Хуйлаа хэрэгжүүлэгч хуйлцсан сайдын үйлдлийг ярахаас салгаж байна. Баталсан хууль журмынхаа эсрэг үйлдлийг бас л энэ удаагийн хэрэгээрээ тэрээр дахин давтчихлаа. Хамгийн гол нь эрх мэдэл албан тушаалтайгаа байх туйлын зорилгот хэж байгаа тул сандалдаа үлдэхийн төлөө альч талд хошуу дэвсэж явах чадвартай юм байна. Энэ нь нэг бол ерөнхийлөгчийн бодлогыг сурцчилж, үгүй бол ерөнхий сайдын албаны хүний төлөө өөрийн биеэр гүйж явдгаар нь батлагдаж байна. Яагаад гэвэл Тэмүүжин хүчтэй лидер биш учраас за бусдын дунд зогцож амьдрахаас өөр сонголт түүнд байхгүй. Тиймээс хоёр талд хошуу дэвсгээс өөр аргагүй. Ерөнхий сайд дээрээс нь тагнуулын байгууллагыг базаж байгаагийн хуваар за магадгүй Тэмүүжинтэй холбоотой түүнийг хөдлөхгүй байх баримтыг ч гартаа оруулсан байхыг үгүйсэх аргагүй. Ерөнхий сайдын дараагийн сандрал ахлах зөвлөх нь баримтлагдсантай холбоотойгоор тэр өөрт нь хамаатах ямар нэгэн хэргийн тухай ам нээхгүй гэхээс эмээж байж болзошгүй. Тиймээс л тусгаалсан уулзалт зохион байгуулах магадлал өндөр байсан гэж хардаж байна. Нэг л зүйл тодорхой байна. За алтан хуйгт суудалтайгаа үхэн хатан зуурлах шалтгаан байгаа.
Тэр нь гаргасан мэдээлэлдээ дурдтагдсанаар Монгол Улсын Засгийн газар аливаа дарамт шахалтыг үлтон ард иргэдийнхээ төлөө хийж иглүүлсэн, мөн төлөвлөсөн олон ажлаа үргэлжлүүлэх болно гэдгээ хариуцлагатайгаар мэдэгдэж байна гэж дурдсанаас нь үзэх юм бол мөддөө энэ албан тушаалаас холдох сонирхолгүй за ядчил бүрийн эрхийнхээ 4 жилийн хугацааг дуусгах болгох ийм гүйцэд идэлх санаатай байгаагаа илэрхийлсэн байж болох юм. Засгийн газрын тэргүүн гэдэг бол овоохон мөнгөний их үүсвэр дээр суух бололцоотой мест за саяхан Япон улстай хийсэн хилцээр за удахгүй ур зугаас зочин ирэх бас л мөнгөтэй холбоотой томоохон гэрээ хэлцэл хийгдэж тарна. Түүний араас хойд зүгээс дахиад нэг зочин манай цаатна. Энэ үеэр мөн л бүх талын салбарт стратегийн түншлэлийн хамтран ажиллах гэрээг батлалцсна гэдэг мэдээлэл албан ёсоор ерөнхийдөө өөрөө өгсөн. За гээд ихээхэн хэмжээний орлоготой холбоотой хэд хэдэн сувг яг үдээд нэгдчихэд байхад ийм нөхцөлд боломжийг дараагийн хүнд алдахыг тэрээр хүсэхгүй байгаа. Алтан уугийг дэмжих хүчтэй фракц бий. Алтан гац лаб биш. За тэр нь нутгийнхын фракц буюу Увсын фракц. Харин дээрх дотооддох зөрчлөөс хоёр талын хурш орнууд тодорхой хэмжээний хожоо анарт сууга байж мэдэх юм. Хинтээ хэрхэн ямар наймаа хийх вэ гэдгээ тэд төлөвлөх ёстой. За үүнд нь нэмэр болох процесс дотоодод өрнөж эхэллээ. Эмзэг цэгээр нь татгалзах арга санал татгалзахын аргагүй санал тавихыг хэн байг гэх вэ гэд. Үүссэн нөхцөл байдлуудын хүрээнд за Монгол Улсын ерөнхий сайд Нурын Алтанхуйг алах зөвлөгөө иргэн орцсон энэ үйлдэл нь түүний дараагийн ямар нүүдлийг илэрхийлж болох вэ гэдэг дээр та бүхэн тайлбар хүргэлээ. Энэ долоо хоногийн сүүлийн дугаарыг хүлээж авч үзсэн үзэгч та бүхэнд баярлалаа. Энд хүрээд баримт тайлбар дуусч байна. Шинэ долоо хоног шинэ сэдвтэ эргэж уулзъя. Анхаарлаа татсан баярлалаа. Амралтынхаа өдрийг аятахтаа сайхан өнгөрүүлээрэй. Студид хүлээж авчлаа.